хоолоогэд зүлэнэ. Инхний хөрхөн үрэ бүрдөөгэд зүлэнэ. Зүрд зүрд зүнтэ үзэгчтэй шинэ бүтээл нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаараараа дуучин Аясу болон Монгол улсын урлагийн гавья цэцгэлдэг Начин Ирхэн Баяр нарын хамтрандуулсан зөөдлөн хүлээгээрэй хэмээх уран бүтээлийн хэрхэн мөцэн талаарх сонирхолтой ярилцлагыг үзэгч та бүхэндээ хүргэе. Хоёр мянган наймын онд бүтсэн дуул да. Тэгээд л угаасаа нэг сайхан уртын дуучин одоо дуулах учиртай дуул гэж би бодоод явдаг байсан. Тэгээд нэг хүнээр дуулалаач гэж одоо бас яагаагүй. Тэгээд нэг л мэдхэд л одоо ямар ч бас нэг дуучин болж дуулуулна л гэж бодож явсан. Энэ зун манай Мөнхрд нарслангийн сайхан наадам харангайд болоод тэгээд тэнд Аясутайгаа дараа нарслангийн тэр наадам дээр бид нар бас нээлт алтан дээр дуулж тэгээд намар тоглолтоо хийн тогтоо хийх гэж байгаа жил их байна гэдэг явж байгаа. Энэ дуугаа нэг санаад нэрээ уртын дуучин тэгээд нэг ийм дуу байгаа гэсэн чинь. Тэгээд дуулийгэл тогтолтондоо оруулаа явж байсан. Тэгээд өтөр харангайд л одоо уран бүтээл энийг хийх одоо санаа сэтэл төрөл. Тэгээд одоо сая удсангүй дээ тийм ээ. Саяхан л одоо хөгжмийн хийлгээл дорн бичүүлээд тэгээд манай айсан маань бас нэг тоглолтын хугацаа өртсөн болохоор дуун ганц бас таалагдсан юм билээ. Тэгээл сайхан бүтээл сайхан хөгжмийн найруулга хийгээ. Тэгээд манай үгийн хэмдлийн хоёр дэх одоо бас их хичээж цастай хүүтэн бараа ёо цастай шуурхтай үед бид нар шиг тэгээд хэсээр байгаа. Дандаа цастай. Дандаа цастай. Хоёр зургийн дээр явсан хоёулаа цастай. Тэгээд сайхан дүрсчүүлээд ямар ч байсан сайхан уран бүтээл болгоод гаргачихлаа. Уул дуу нь бол би ихлээд бичгтээ юу яаж гэсэн юм бол та нэг зүүдлэн хүлээгээрэй гэдэг ихтэй хүн дуулж байгаа маягаар л
юу бичсэн байсан. Тэгээ сүүл рүүгээ бодоод байсан чи юус хүлээ идэгээл төгсглийн өөрчлөл эмхтэй хүнд дуулчих болох юм байна. Эхтэй хүнд дуулчих болох юм байна гэж бодж байсан юм бодоод бай тэгээд. Тэгтээ дуулахтаа бол ерөө эмхтэй нь бүтнээр нь дуулаад хүлээ идэгээд дуулаад гурван бадаг. Эхтэй нь хүлээгээр гэж гурван бадаг дуулаад тэгээд нэг тийм хооронд нь нан цан оруулаад юм хийгээд дүрс зүйлсч болох юм байна гэж бодож байсан чинь тэр нь нилээ урт болчаад яа юм маа нөгөө хөгжмийн найруулагчтайгаа ярьж байгаа тэгээд гурван бадгаар нэг нэгээр нь тэгээд төсөлийн бадаг юм. Тэгвэл бүр 5 минут болсон тийм төсөлийн бадаг дээр нь 2-2 мөрөөр нь дуулаад тахилтай хамтуулаад тэгээд хийчлээ гэсэн нэг тэргээр нь дуулцсаа дайтаа болсон байна. Хайсаа ганцраас дуулчих гэж болох байсан тэгээд нийлүүлээд 2 удаа дуулчихаар арай илүү сонирхолтой тийм дүрс авсан ч гэсэн тэгвэл дууныхаа санаа нь тийм юм л да. Тэгээ сайхан юу бүтчлээ урамт тайлмаа. Эрдэнэ алтан үрлийг ололоогэд зүлэнэ. Инкний хөөхөн гэт одоо завхны хүрлээ гэж хүмүүс таних байха. Хүрлээ хөгжмийн найруулга нь маш одоо зөв сонинг бас хийсэн тий. Одоо яг үүр цайж байгаа юм шиг тийм нөгөө гоё хийсэн бэлээ. Оруулаад тий бас хүрлээдээ бас баярлалаа гэдэг үг хэлээ. Маш богино хугацаанд ерөөсөө панограм бэлэн болол тэгэл маргааш нь шууд хоолоо нэг өдөр бэлдсэн ойлоо тий. Бэлдээд тэгээ нөгөөдөр нь хоолоондоо орол. Яг нөгөөд нэг миний яг одоо нэг темпер таарсан. Тэгээл анх ирэх байхаас сонсцаа. Эсвэл ахыхын нэг юм дуу байгаамаа. Минийдүүд ерөөхдөө тохирнтоо гэв. Тэгээд анх аялж өгүүлсэн чинь яг ингээл хүндэлч надад заа эн чинь миний дуудаа гэж нэг бодогддог штэ тий. Тэгээд анх сонсол таалагдсан. Тиний цагаан үрээр ирлээ. За тэт өдр гарантаа гэх юм яагаад ч нэг жоохон ингээл ажил цаг зов болохгүй байсан. Тэгээд бид хоёр за маргааш 5 өдөр явъя гэж гарсан чинь амар шуурхтаа таад. Засан суугаа. Засан суугаад ерөөсө хэл түүхтэй бүтсэн л тээ. Манай тэр нөгөө шин хэмнэл студи хоёр даваа маань. Даваа тэр хоёр дөө нь ерөнхийдөө л бас тэр зүуд гэдэг тал руу яасан юм шиг байлээ. Би болохоор одоо хээр гал түлээд ингээд яаж юм л тэр зүуд гэдэг тал руу нь л бас юу яасан юм шиг байлээ. Тиймэрхүү санаа хэлжсэн. Би болохоор одоо одоо айсо бол одоо гэртээ байж байгаа л би юу тийм тэгээд би гэрээсээ эмээлээ авч гарах ч юм уу эсвэл одоо уян дээр ирж буугаад эсвэл уян дээр мордохдоо одоо ингээд одоо хол зэргийн албанд ч явж байгаа юм уу тэгээд л дуулж байгаа маягтай тийм юм болох болов уу гэж сэтгэжсэн чинь дээр залуучууд бас өөрөө сэтгэгээд тэгээд их аятайхан сайхан них гоё гэгээлэг хайр гэгээлэг аац жаргалыг ингээл тийм харуулсан дээр клип нь өөрөө ч гэсэн нэг амир
одоо нэг гоё нэрийг өгч байгаа. Тэгж мэдгүй би л өөрөө үтгэл над тэг зөвөдөд байдаг шүү дээ. Бөө аац жаргал. Одоо манай уран бүтээл залуучууд бол гоё гоё юм хийдэг болчихч л дээ. Тэр нэг хоёр эмэйлний цаанаас би нэг амор хөтлөөд ирж байгаа энэ тэргээд. Тэгээд би бас тээр энэ одоо ямар утгатай гэсэн ерөнхийдөө тэр зүудгдэг тал руу нь л тэгээд тэд нэр сэтгэхээр тэр яг өөрийнхөө юугаар хийцсэн. Баятайхан хэлээ болсон шүү. 2008 онд би энэ Өвөр Монголын урлагийн сургуульд очиж нэг уртын дууны багш хийжсэн. Тэгээд ганцаараа тэнд чинь нэг амьдарч байсан болохоор тэр шүлгийг битсэн байхгүй. Яг үдэ бас л тухай бит нэг бас нэг Өвөр Монгол оюутан нэг дуу гээл тэгээд тэр шүлгийг биччихээд тэгсэн чинь аян хийх хүн олдохгүй. Өвөр Монголын одоо зохиолчд бол байна. Тэгээд эднэрт бол бас би нэг яахгүй. Монголын сайхан нэг агуу сайхан хөгжмийн зохиолчтай бас ор дотн тэдний ихе имийг мэдгэлхэр л тэднэр энэгээр л хийх бол гоё хийндээ. Манай төвшин төргөөд нэг аялгуут нутгийн зохиосон төвшин төрч их гоё тийм Монгол аялгуутаа за авим баяр байна тэгэл зөндөө сайхан зохиож тэдний нэгээр л хийлгийдэ гэж бодож ирсэн. Тэгэд өөрөө нөгөө шүлэг болохоор их аятайхан болчих шиг санагдаад бас яарад ахгүй энийг нэг хордон гоё дуу болох юмс өөрөө тэр хөх хот байгаад үүдэг хизээш нааш ярьж нөгөө төлөв. Тэгээ нэг өдөр ингээд нөгөө төгөл төр хуурн дээр нөгөө шүлгээ хаачаад ингээд аялаад ингээд таншаад байсан чиг нэг ийм аялга орж ирээд болмарч юм шиг санагдав. Тэгээд би чинь нөгөөхөө таншиж байж юу яагаад нөгөөхөө ингээд утсан дээр бичиж яваад тэгээд дахин нөгөө өгчийн бадаг бадвар нэгсээр яваад тэгээд хийцсэн бол тэгээд одоо яг өөрөө зохиочхор чинь үгүй энэ одоо болсон болоог бол нэг хачин болцсон болоо яасан бол гэд тэгээд тэр үед бас нэг манай Гэрэл Баатар гээд гэрлээ гэрлээ бид нар цог бас гэрлэр үгэл гараа тавьчихсан манай хоёр чинь гэр ойрх тэгээд үржиж чад нэг гэрлэгийн юу гэргийг чи бас нөгөө төгд туурч манай одно тэгээд нөгөө хоёр төс ямар аятайхан та хийцсэн юм уу гээд би сая ингээд таашаад ийм аял гарч тэгээд л нотолж явж бүтсэн дуу да. Тэгээд л 2008 он гэдэгч бараг 10 жилийн өмн. Тэгээд л яваал байсан. Тэгээд л хааштай нэг эзэнтэй болох нь болно да энэ. Тэгээд би чи яг нэг цэвэр тим өгжим юм зохиодог тим хүн биш ч тийм болохоор тэгээд зарим хүнээс зовоо за тэгж явж байгаа нэг л эзэнтэй болгоно да гэд. Өөрөө болон дуулах гэж бодсон байх үед чи зүудлэн хүлээгээрэй гэд би эхлэвсэн. Тэгээд яг би дуулахар бас нэг тимч ганцаараа дуулахар нэг болохгүй ч юм шиг санагдаад нэг тийм бас дуулахад тийм амарч дуу биш тийм нэг хүчлэхээр болохгүй зөөл дуулахад эвэн од болохгүй бас их сонин дуу байгаа яг сонсоход дуулчмаар юм шиг тийм тэгээд л явж ясан чинь тэгээд аясуу тагаа таарад ингээд нэг дуу маань одоо олны хүртэл болчлоо тэгээд эрен дэл би одоо их бас баяртай баяж тэр өөрийнхөө бүтээлийг нэг одоо ингээд олон төмөнд хүргэн тэгээд сайхан дууцэд хүн дуулаад явна гэдэг чинь бас сайхан шигтэй тийм ээ. Маний бит чинь бол дуудуулж гэсэн болохоор нэг бүтээл хийгээд л нэг үлгэдэж аваад инглээ тэглээгээл том болсооч тэгдэлгүйч гэсэн тэгээд бас сайхан л байдаг юм л да яг өөрийн дуугээд ингээд явж яхад чинь. Наран цэцгийн шүдрийгээ Oh,
тэгтэжтэй хүү хоёулынгийн үг аяын хоёулын өөрөө цохиосон юм ирэх маха өөрөө цохиосон юм хүүтэжтэй ямар мундаг игэл нөгөө юг нөгөө яаж вэ чамаас холдох юм бэ гэдгийг нөгөө тэр чи хэдэн онд яасан юм мөнгө жаргал юугаар явсан гэлээ нөгөө хөвсгөл сонгуулаар явсан юм байна л да тэгээ нэг эстрад юм надаа сарамаараа яваал тэгээл мөнгө чи бол хөөх чи аяын гэсэн юм үг нь хэм битсэн гэсэн ирэх маха ямар ирэх маха начи ирэх маха гэсэн Начи их мах чи юм эмхтэй хүний тоо дууны шүлэг үчдэг юм уу гэд гайхаад байсан. Тэр чи яав дээ нэг тийм хаяа нэг өөрөө урлагч нагу. Тэгээ би чин одоо ингээд урлаг руу ингээд явцсан хүн шүү дээ. Тэгээд эн чин урлагийн өөрөө бас урлаг дуртай сэтгэлээрээ л ингээд орж байгаа шүү. Тэгээд ингээд яваад бахаар чин сайхан сайхан аялгау сонсохоор чи ийм гоё аялгау зохиодог болчихвол муу гоё. Эсвэл нөгөө сайхан дууны өгнүүд чин ийм гоё үг Тэгээд нөгөө нэг том хөгжмийн зохиолчд мохолчтой ингээд ажиллаж яхаар нөгөө нэг хүмүүсийн өрсөн шүлэг мүлгээд хөгжмийн зохиолчч өөртөө бол баг үгний тэр мастер болдг юм шиг маш их засаал. Тэгэхээр энэ хэдэн ингээд ажиглаад байсан чи тээ. Тэгээ манай багш чи нөгөө урлагийн хөгжлийн сэтгэлд нөгөө насан буян гоё шүү дээ. Ор залуу насны нэсэх чинь насаа багштаар ингээд сургууль хийгээд байж хат. Манер нэг тэр хүмүүсийн шүлгийг зарим нь янз даал. Тэгээд нэг тэгэл ингээ ажиглаад гэсэн чинь ерөөсөө дууны үг нэг иймэрхүүл байдаг юм байна гэсэн бас нэг юм ойлгоод авсан. Тэгээд нэг ганц хоёр бичгээд нөө яг дэ нэг урлагт их л одоо сэтгэл санаагаар одоо уусны шинж багтал. Тэгээд нэг хаяа нэг юм дууны үг бас биччихдик болсон. Ганц хоёр сайхан дуу хөгжмийн том зохиолчд голохгүй сайхан аяа хийгээд бас хэдэн дуутай. Тэгээд тэр дуунууд дотроос одоо өөрөө үг аяа бичнэ гэдэг бол миний анхны өөрөө үг аяа бичсэн дуу. Одоо энэ л зүйлүүлэгээр анхны одоо хүн төрж байгаа дуу тэр энэ л болж байна л да яг одоо дуу болоод тэгээд хилипчээд ерөөхдөө тоглолтондоо зориулж хоёр шинэ уран бүтээлээ төрсжүүлсэн энэний өмнө зүйлэн хүлээгэрийнхээ өмнө зүс гойхон амраг гэдээ манай бэлгтээ өгчм оюун дэлгэрийн шүлэг бас их хөөрхөн нэг тийм ардын манертай тий хүрээч юм шиг тийм хөөрхөн нэг тийм дончтой доо Тэрийг бас тэр болохоор 15 онд анх бэлгэтмэд зохиож ирсэн л та. Тэгээд тэрийг ерөнхийдөө яг за яг нэг эгцгийн тааруулж байгаа л нэг гоё бичүүлэн тэ панорама хийлгэн дэ гэж явж байгаа. Саяхан бас шинэ панорама хийлгээд бичүүлээд бас маш богино хугацаанд клипэнд хийсэн. Клип нь бас тийм сонин бас хөөрхөн болсон шүү дээ. Тий. Тэгээд тоглолтондөө зориулж ямарчлаасан хоёр шинэ уран бүтээлээ. Хамгийн сүүлд төрсжүүлсэн байна. Би бол энэ өөрөө уртын дуу ч юм уу шүү дээ. Тэгээд Монгол ардын дуу, нардын юмд их дуртай. Тэгээд өөрийн тэр бичиж байгаа шүлэгч гэсэн нэг тийм тэр талруул байдаг юм л да. Тэгээд ерөнхийдөө бас нэг яг л одоо энэ саяны клипний л санаа л да. Тэгээд нэг гоё. Тэгээд дээр үе чинь нөгөө нэг 5 жилээр хэдэн 10 жилээр нөгөө нэг хугацааг үсрэг алдмалгүй гэж явуудагс нэг тиймэрхүүл юм санаж битсэн шүлгэжтэй тэгээл ингээл нэг сайхан клипэн гэдэг тий одоо миний нэг их дуртай эднэрт ярих дуртай байдаг нөгөө нэг ардилч кинон дэр нөгөө нэг цэдвэр нөгөө цэргүүд хилэн манж байгаа цэргүүд нөгөө дарь базар энэ тэргээл герт ингээл хулсан ташуурыг нэг сайхан дуулаал ингээл бүгдээр ингээл Тэгсэн энэ дуу хэн зохиосон юм бол таа гэсэн чинь цэргийн хүн зохиосон юм билээ гэдэг. Тэгээ тиймэрхүүл тэр дууг очих та нэг иймэрхүү хэлээх нэг ийм л юм. Нэг сайхан Монгол ах бай нэг тийм л юм дөрсчүүлэл тийм л сайхан. Тэгсэн утхны юу юм. Тийм утхны өөрөө нэг тэгжэл ер нь надад буусан л тийм дуу. Яг сонсоол за яг дөрсөн за ийм дөрс авах юм байна гэдэг ерөнхийдөө бол нүдэн шууд. Тийм тэгээд их Монгол аялгуутай тэгээд айтахан ахыг харуулъя Монгол харуулъя гэсэн. Ер нь дажгүй болцсон л тоо. Тий, тэгээ айтахан мана. Айсон мана одоо нэгдүгээр өөрөө уртын дуучин хүм хоёрдугаар бас энэ урамтай тэгээ товлтыг хийх гээд тэгээд дуун ч бас нэлээд таалагдсан бахан намайг шавдлаа их юм аха одоо тэгж нэг харин. Тий. Яг айсогийн юу одоо ярьснаар бол тэр дуу урд өдр нь юу нэг өдөр одоо хөгжийн найрвлах хийгээл дараад нь олог өвчлөл дараад нь зургийн дорхоор л тийм тэгээ цаад улсуудынх нь ажил болохгүй нэг бас нэг хэд хандсан багт өнөөс нь ерөөсөө энэ хүний хэр бол 3 4 5 3 хоногт ламжуулчих гээд эрдэнэ алтан үрлигэ олоно гээд зүлэнэ инкри хоолхон
миний найз бүр хөө нэг сонсоод шууд аманд аялагдаж штэ гэл те. Ерөнхийдөө хүн сурахт ч амархан. Тэгээд нэг тийм гээл гоё учраас хүмүүс их таалагдсан юм шиг л те. Ер нь их хүмүүс төрсэн юм шиг л штэ. Зарим нь одоо амрыг мамрыг болгоо бичсэн байна гэсэн үг. Тэгэхээр бас хүмүүс төрч байгаа юм шинжлэх юм болоо. Зарим тийм маш их сонирхол те. Сонирхолын татчих байгаа юм шиг л штэ. Гэтэ яг одоо хүмүүс л гөрч явэл гэтэ дараа ингээд бас ярихад их гоё түүхтэй тий. Одоо өө ин чинь битгий за битгий холбоод ингээд бичлээ. За эн чин хуруу гараа хөлтөө байна тий. Тиймээс олж одоо тийм тийм. Тэгэж хүмүүс бас ярьж байдаг. Тэгэхээр хүмүүст хүрч байгаа юм шинжилдэ. Тэр яг одоо уран бүтээл хийж байгаа хүмүүсийг одоо манайхан чинь тиймэрхүү бичиж л байдаг юм шиг. Тэр бол одоо тэгээд бид нар нөгөө хилифнийхээ сүүлчийн зургийг авч яхад эдгэр нөгөө ёгоо утсаараа юунд орчихоо тэгээ тэгээ бичсэн. За хурч байгаа юм байна. Одоо улан юу сайн болж байгаа юм бэ гэж нээлдэж ирсэн. Тэгээд айсу маань бас би бүр санаа яагаад ийм гарсан юм бэ гэж тэгсэн чинь. Оо та. За одоо хурч байгаа юм. Зөндөөд юм байд гэж ялангуяа уран бүтээлч болсоод. Тэр асуудал биш. Тэгээд айсу маань дээр клипэ гоё болох гэж зүтгэсэн. Тэгээд би болохоор одоо үнэхэр хөөтөн байсан. Нөгөө жолоо судвар ингээд барайд ахарч гар дараад бэлээ хийцвэнс чи айсуу чинь бэлээ хийхгүй зүтгэсээр байгаа хурууга хариул. Бэ чи бэлээ өмсгөөс. Гэ муухай гардаг юм а бэлээ. Тэгээ хаа хоёр хурууга үлдээд. Зүтэн хүлээгээрээ гээд дуун да. Үнэхээр яг ингэ дуусахад хүртэл ингэ бүр сэтгэлээсээ дотороос. Эхлээд би айжлаасэн л да. Одоо мэдээж энэ ундаг хүний одоо яад би чадах уу ч юм уу те. Одоо миний темирт хоолон таарах уу нэгдүгээр хүн ингэ за айсуу болох юм байна тохирох юм байна гэсэн. Нөгөө тийм би дуулсан чинь нэр болохгүй юу яана гэдэг. Эхлээд бол аваад яг студид ороод жоохон айсан. Тэгсэн чинь ингээд яг ингээд дуундаа ороод ингээд яг чинь улам нөгөө сэтгэлээс ингээд ургаал. Тэгэхээр хүчлэхэд хүртлээ. Урагтай байсан. 4 цагийн тал. 4 цагийн талаад бол нарцлан юм дээр. Юу лээ? Юу дуулаа? Ардын дууд бас. Талын тавдлах. Талын тавдлах бол. Тий. Тэгэхдээ би яа энэ айсаа миний дуулууд болох угаасаа л нэг уртын дуу чинь хүнэл дуулах дуулдаа Монголд юу ойлгоод байна. Тэгээ би бодож ирсэн. Тэгээд уран бүтээл бид нар 7 хоног хамт явж байгаа чинь орлог байна. Тэгээл хоёр эднөө өдөр 7 хоног тавтай. Тэгээл ийм дуу тавлтан дараа дуулахгүй ийм дуу байдаг гэсэн чи тэгээд тэгээл эдгэр дуу айсоо ийм уран бүтээл болох л тийм л ирүүлтэй байсан юм байна. 8 оноос хойш яг л одоо зөндөл олон дуунууд ингээд зөндөө удаж байгаа. Одоо манай тэр Эрийн нуур гээд манай тэр шихан зохиос Эрийн нуур гээд дуу чинь бүр одоо 70 хэдэн он зохиогдсон дуу гэж байна. Тэгээд 90-ээд онд манай нэг гов зүсч бамсрагч ханх дуулж гаргаж ирэл тэгээл тэрнээс хойш зөндөө олон хүн дуу хөөс. Тэр нэг цаг хугацаа гэж байна. Тийм цаг хугацаа тэгээд тэр дуу цэцгийн шүүдрийг амсдагэд зүдэлвэ намаа гүрээр ирнэг зүдэ мандын өгдөгэн хитэн дууны үг бичсэн шүү дээ. Тэгээд одоо бас нэг ингээд л дуугаа бариад л ингээд гуугаад явчих надад тийм заавч байхгүй. Тэгээд өөрөө л дуулчдаг. Өөрөө дуулаад л тэгээд одоо хадгаламжтай л байгаад банкнд л байгаа юм шүү дээ. Тэгтээ одоо бас айсу маань ингээд сайхан уран бүтээлийн тоглолт. Айсу маань тоглолт их сайхан болно гэж би бодож байгаа. Ерөнхийдөө бас энэ нэг олон маш олон тоглолт болж шүү дээ. Зарим нь бол их төстөө тоглолтууд олон болж байна.
Айсүгийн тоглолт бол тэгээд одоо нэг уртын дуучин хүн чинь бас арай өөр л дуунууд дуулдаг юм л да. Тэгээд яг л нэг тэр шинжин тэгээд бас олон сайхан шин шин уран бүтээлүү. Тэгээд айсүгийн тэр дуусан дуунуудыг би бас зөндөө сонслоо тэр талын 5-7 нөгөө юу дуучин бүүэн дуу энэ маш гоё дуулсан байлээ. Тэгээд би тэгээд бас сайхан бас соёс төгсөнгүүд л дуучин болчлаа гэж ойлгоод байдаг. Чи бас боруул юм байгаа юм л да. Одоо 10-аад жил сайхан дуулаад одоо нэг жин уран бүтээлч болоод нэг одоо бол яг 10-аад жил нэг сайхан уран юу ажиллаа хийгээд одоо уран бүтээл хийх яг болсон. Түүнээс манай залуучууд чинь өчигдөр төгслөө маргааш нэг дуудлал нөгөөдөр нь тоглолт тэгээ нөгөөдөр маргааш нь соёлын дэргүй боллоо гэж байна. Тэгээ бас хитрхи яарад байгаа. Нэг бүх чадал, дуу чадал ялангуяа уртын дуу чинь бол нэлээн. За нэг 20-аад жил дуулж байгаа нэг цэгцэрэн шүү. Түүнээс соёлын сурал төгсөнгүүд л одоо уртын дуу чинь болчлаа гэж бодож болохгүй. Яг дээр чандраа тэр утгаар бол манай АИС бол одоо ерөнхийдөө нэг сайхан жагсаад одоо уран бүтээлийнхээ тоглолтыг одоо хийх болцсон сайхан дуу чинь байна даа гэдээ би энэ уран бүтээл хийж явж байгаа явцд нь бас өөрийнхөө тэр дуусан дуунуудыг сонсоод бодож байлаа. Тэгээ сайхан маш сайхан тоглолт болох юм байна. Тэгээ би бол өөрийнхөө дуунуудыг тэг ямар ч одоо бол дуунуудыг эзэнтэй болгоно. Бас нэг ирэх намраас чи манай уран бүтээлийн тоглолт хий гэж бодоод л тэгээд энэ сайхан залуу дуучид сайхан дуунуудаа сайхан бас өөрийн дуунаас гадна хүмүүсийн одоо зохиосон сайхан харилцаа дуунуудыг манай сараа бүтээс олон дууд уулсан шүү дээ. Тэгээд тэр дуунуудаа бас өтөр яриад уран бүтээлийн тоглолтыг хий. Тэр дуунуудаа харилцаа дуучид тэр тоглолтын дээр гардуулж өвлүүлж өгөө. Өтөр яг хөө тэр олон жил дуулаад CD юмд оруулсан дуунуудыг дахиад эднэр гоё сэргээгээд хөгжим юм юм сэргээгээд дахиад одоо нэг харилцаа дуучид нэг хэсэг нэг олон болсон одоо бас ингээд байгаад ирж байгаа. Одоо дахиад тэр дуулж байгаа дуучид нөгөө дахиад сэргээвэл харилцаа дуу чинь бас гоё штеп. Ялангуяа одоо нэг том сайхан одоо сүнжид маач юм уу Монгол ардын сайхан харилцаа дуунууд ба штеп. Ардын дуунууд тэр дуунуудаа бас юу яа гээд л тэгээ төрүүчээс нь одоо ингээд уран бүтээлээ ингээд эзэнтэй болгоод бодсон тий. Тий одоо дараагийн уран бүтээл бас нэг дуутаа болох бол одоо энэ тэнд ингээд энийгээ дуулахаас нэг дуу дуучил харигаад орчилтай байна штэ. Бас нэг харилцаа дуу одоо дуутаа бол энэ уран бүтээл мань гоё болсон болохоор би бас харилцаа дуутаа болно гэдэг бүтээл төлөвлөлөө. Эндээсээ урилга заллаг их байгаа битгий хэрэгтэй. Тий. Тэгээд би ч гэсэн урам болчих юм байна штэ. Ингээд яг үү би чинь өөрийгөө бол би мэдээж би тийм гайхалтай юм зохиодох хүн биш болохоор ичээ зовоод тэгээд тэгсэн чинь дуу маань одоо ингээд хүн төрөөд энэ сошиалор ч одоо баяр хөөр гэсэн усо зөндөө байхаар чинь урам бараа за дахиад айсуутаага нэг дуу хий тэгээд энэ маань ч одоо их хөдөлмөрч лутхгүй юм зүтгээлээс доорн тэгэн шүү ингээд зөвгөөд л байна. Тэгээд би хэлж байгаа одоо нэг жаахан амарч яваад өхөлж яваад тэгээд нэг амарч яваад тоглолтод орохгүй л ер нь тэгдэг штеп манай уран бүтээлчд нэг тоглолт хийх гээд гүүгээд байдаг яг тоглолт болохт л хөөр хэмн тэгээ нэг хэдэн билет борлуулал нэг санаа боглож чаддаг бол тэгээл нэг тэгээл өөрөө яг дуулах болохоор чинь одоо бүр ядарсан байдаг яг хөөе тэгээд витамин зэтвэж бас уугаад хэд хоног юм юм аанж болчихоо сайхан амраад яг дуундаа ороод гой дуулаарай л гэдэг болохоо. Гой дуулаад яг тоглолтын дээр гой дуулаад өөртөө сэтгэл хандлал дуул. Яг би үзэгчд болвол яг одоо манай гой болж гэн сайхан болж гэн нэг өөртөө сэтгэл хандлал дуулаад өөрөө тэр нэг таашаал энэ аав гэдэг чинь хамгийн гоё юм байна. За би тэн дээр тэрийг ястой гой дуулчлаа гэдэг. Тэгээд бид нар чинь тэртээ тэргүй тайсан дээр алдаа гаргачихад нөгөө хүмүүс алга тасчихсан ч гэсэн нэг хачин болоод явж байгаа. Тийм нэг санаа төрөхгүй тэгээд харамсаад тэгчлээ гэл. Тэгээд тэхэргүү тий тэхэргүү тэхгүй тул сайхан амар хэрэгтэй нэг адагтайж нэг 3 4 5 хоног сайхан амарч бол тэгээд дуун руугаа уран бүтээл рүү ороод одоо хөөх юм ингээл юм аа хийх гээл билетлэг нэг юм л гүгэл. Тэгээд яг нэг ингээд зүтгэж байгаа юм чи үр шимийн үзсэн шүү дээ. Тэгээд айсуудаа бас их баярлж байгаа сайхан уран бүтээлч сайхан уран бүтээл хийгдлээ тэгээд үнэхээр одоо зүтгэдэг сайхан уран бүтээлч юм даа л гэж би бас байна. Мэтэж хөдөлмөрлжээж хүлс хүч гаргаж чанартай уран бүтээл гаргана тий. Тэгээд одоо ямар ч л байсан эхний ээлжийн тоглолтой нэг сайхан хийчээ тэгээд дараагийн бас ботсон ажлууд зөндөө байгаа. Одоо 18 оны эхний үйлрэлт бас төлөвлөсөн ажлууд бас их байгаа. Цагаан үрээ
тоглолт маань ерөөхдөө их массыг хамрсан тоглолт бол. Одоо цэргийн дуу бичиг эрдмийн чуулга, Монгол туурхтын театр. Аа тэгээд Вандан дулам сүргэн хоёр гавьяат маань ер нь мэдээж ирэх маах маань ер нь тэгээ Ice Top, Ice School, Ирхчлөө хамтлаг гэд батулга ах гэд ерөөхдөө их олон мастал юу болно тоглолт болно гэж төлөвлөсөн явж байна. Одоо ерхий найруулга бүх юм гарцсан явж байна. Өнөөдрөөс эхлээд хөгжмөнтэйгээ хийлээд. Тэжгүй ер нь 80% явж шүү. Тэр яг ч нэг тоглолт хийхэд ер нь хэдийн их хүч хөдөлмөр зарцуулж юм хэр нүсэр юм болж юм ер нь анхны бие даасан тоглолт гэхэн. Тэгэхээр анхны бие даасан тоглолтоо бас нэг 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 чийсэн, тэр нэг чийсэн гэл маш их санаа зовж байгаа хэл та. Тэгээд тоглолтын дээр нь бас үзэгчтэй долго сүрприз гэдэг юм хэлэгч гэдэг юм. Мэдээж анхны бие даасан тоглолт учраас одоо яана алдаа гарахгүй тэрийг эдгчгүй юм гिचгүйгээд мэдээж мэдэхгүй чадахгүй зөндөө байгаа л да. Тэгээд мэдээж одоо чанартай сайхан тоглолт үзүүлэхэд төлөв ямар ч хэлсэн хичээнэ. Тэгээд тоглолтын сүрприз гэвэл плет маань маш олон сүрпризтэй байгаа. Плет маань 200,000 төгрөгөөр борлогдож байгаа. Тэгээд тэрний 5 азтай үзэгч шалгаруулна. Тэрнээс маань 3 хүн тус бүр 500,000 төгрөг хожих жишээний 2 хүн одоо манжуурлууд 100% өнгөө аялах гэл одоо ер нь сүрприз дүүрэн тоглолт болно. Тоглолт маань 2017 оны 11 сарын 30-нд Монгол бүхий өргөнд 19 цагаас болно. Тэгээд билет маань Монгол бүхий өргөний касар болон 1919.50 тэгээд үнгүй хөргөж өгнө 19.50. Тэгээд манай одоо билет дээр байгаа юм дээр реклам дээр явж байгаа тусгай дугаарууд бас үнгүй хөргөж байгаа. Яруусаа эхнээсээ л хөвчлөлтэй байсан л даа. Бид чинь аминда 6 цагт гэл одоо ч нөгөө өвлийн зурагч нь яг ашигтай нарны одоо нөгөө гэрлэрээ юм тий 10-аас 3 цагийн хооронд ашигтай зураг авалт болно гэд тооцоолж байгаа шүү дээ. Тэгсэн чинь өглөө гарахаас эхлээл ерөөсөө цас ороод засан шуурга болоо. Тэгсэн чинь нөгөө жолооч маань яаж ч хүр заваагүй. Тэгээ засан суугаа. Буусан ч үгүй би ч өөрөө жичгүй үлдээ зүгээр ийнэ хөрсөн л хунгарлаа ингээд тавьчих. Тэгээ хүр заахгүй. Энэ хід маань нэг мод чулуу гэл энэ тэндээс юм байгаа л нэг ухаал. Тэгээд зураг авах газар маань бас ерөөдөө ойртцсан байсан тий. Тэгээд би нөгөө цуг явсан хөвгтд байгаа хурцанд явж байгаа бүрстэ өөдөөс нүүр нүдгөө бүр засан шуурга. Тэгээд манай цуг явжсэн хөвгт та ямар зөрөгтэй юм бэ энэ тэндээс чон мон гараад ирвэл яах юм бэ гэд би ерөөсө тэр тухай ботго зүрхээ хур завчраад бошигөл нөгөө зураг авах юмсан гэсэн бүр нэг одоо нөгөө дуртай юм да хүн ч нэг дурладаг штэ. Тэгээд тэр шуурга муурга ерөөсө тоожгоо ч юм байх. Бид нар нөгөө ёо машина бас яах гэд ерөөс хурцгүй уусаж ирсэн яач болох вэ? Би мод руу яваад н хідэн модны мөчр авчлаад нөгөөхөө бас доогорн жаахан модар жаахан хөндөлөд тэгж яснаа ерөөсөө хурцгүй бол бүтэхгүй юм байна гэж бодоод. Тэгээ гээвэнт нөгөө энэ хоёрыг явсан зүг рүү эргээд нөгөө хоёр чинь одоо явсан л байгаа. Ингээд яс оо яг явж тэр зүг рүүс урдаас амар цасаа шуураад би битүү байж. Гээвэнт санаа зовд нөгөө хоёр чинь нэрээ одоо гайгүй нөгөө уулан ч ойрхон л та. Гайгүй яасан байгаа гэж одоо санаа зовод араас нь алхачихсан харин урдаас нь манай Мөнхрд нарслангийн хойн дээр уулын ар руу байдаг. Тэгээ Мөнхрд нарслаг тэгсэн чинь харин манд дээр машин гараад ирлээ. Тэгсэн чинь энэ хоёр нэг юм очиж. Тэгээд бас гейминд нөгөө нэг машин уушаа энэ хоёр юунд явах вэ гээл тэгсэн. Хурцанд явах ус яв яв гэж чаад гейминд сөүлд нь бас санаа зовоод амар шуурч яхаа нөгөө хоёр чинь нүцгэн оо тийш тийшээ явчааг байгаа гэсэн чинь харин машин гараад ирлээ. Тэгээ ухаж зогоо хурцтэй бол орно ухаж аваад гаргаад оцсон чинь нөгөө ухсаар байтал нөгөө өдөр маань өнгөрөөд нөгөө адуу айлын адуу мод руу орч. Тэгээд гадаа авах зэрэг байхгүй. Тэгээд сайхан тэгээд хэсэг зураг авчихаа. Тэгээд одоо бүр болохгүй бол энийг л яая даа гэсэн чинь мэдээж ерөөсөө л нэг адуу малтай яг л тэр ахуй зураг дутаад байгаа юм чинь. За гэрээ ерөөхдөө яг за бүр болохгүй гэр дотор хоороо ерөөсөө зурга дуусгачих гэсэн чинь яалчгүй л тэр адуутай одоо нэг тэр ханиа хүлээж байгаа нэг тийм дүр зураг ерөөсөө дутаад байгаа байхгүй. Тэгэл найз руугаа яриад манай ашигэ гэдэг айгуу сайн зал бас тийм. Тэгээ төв аймгийн алтан болго сум очиж адуугаа бэлдүүлээд одоо өмнө нь айгуу хаширцсан бүх юм заас яг 10 гэхэд чи яг ийм юм тийм хамгийн түрүүд хүрцээ авч байгаа. Тэгэл тэр өглөө чи бас цас ороод за энэ ч гэдэг ямар даваад гэвэл ямар тэнгэрийн хөвтэй хүмүүс юм бэ? Тэнгэрийн хөвтэй гэж хэлээ гэсэн чи.
Тэгэл гитсэн шүү. Тий. Бас маш хүртэмс. Тэг яг нэг уулын дээр ингээд тэгээ морь унаад нэг цулбуур ингээд барьсан ч гэсэн яг ингээд хүүтэн жавар үлээгээд. За ядна. Яг л тэн дээр би нэг юмд баярлжсэн нөгөө хөдөө өсөж нөгөө ахуйтай байсан учраас одоо морь унд одоо тэр багыл юм чинь одоо яг хэрэг болж штэ тий. Тэг нөгөө морьны ячих таамир ааштай. Ама ингээд айр дунааг болохоор дам аваад тавьчихна. Үнэн хөвгөлтэй байсан. Тэгээд юу ч за одоо тэр чи хөдөө өсөний буйндар нөгөө гараа харигдсан гоо цасраа хийгээд. Тий, яана гэх. Тэр мөрийн чинь мэддэггүй хүмүүс бол бас л хэцүү шүү. Тий, одоо чи хөдөө чинь зинхэнэ хонь хариулж морь малтай өссөн. Тий, гар хөлөө хариулж өссөн хүмүүс чинь тэгээд мэдэж штэ. Гараа юу харигдсан гоо шууд цасраа дүр чинь тэгээд. Тэгэхгүй бол одоо мэдэхгүй хүмүүс аалык бол халуус руу дүрээ тэгээд муу зүсэл юм шүү. Тэгээд монголчуудын чинь ахаа амтралын хөдөө гадаа өссөн хүмүүсийн мэддэг чаддаг юм гэдэг бол их шүү дээ. Тэр нь бол зүйд одоо хотод орж ирсэн хойноо л бодох юм ба штэ. Тэр бол их эрдэм байсан юм байна. Хөдөө өсгөл одоо тэмээ ачаад гэр буулгаад нөгөө хан туураа дээврээ сайхан зөв өвхөхэд нөгөө тэмээнд хомнож юу ачхийн тулд чинь тэрий чинь бас тусгай өвхдөг тийм завгар байдаг байхгүй. Тэгээ тэргүй чинь одоо ингээд одоо хотод бол зүгээр нуглан дуглаад машин дээр давал одоо портертоо тэгээд давчихдаг байдаг. Тэр бүхний чинь суурлагддаг чинь бол одоо маш их эрдэм байсан байх гэж би одоо л боддог штэ. Хөдөө өссөн тэгэл автагаа гэрээ ачаалаа л өглөө 10 хэдэн 10-аад настайгаас эхлээл явдаг байсан. Одоо бол би боддгийн заримд за одоо хөдөө очвол би нэг тэмээ ачаалж чадах юм нөгөө дээвэр тургач яач их хөтөг билээ. Ууна хид хид дээр нь болгож ийж юу багцаж боочгаа тэгээд нөгөө тэмээг хомноо тэгээд явдаг байх хэрэг. Тэгээд одоо ингээд эргээд бодож яхад ерөөс тэр бүхэн бол ерөөс эрдэм юм байх хүний сосон. Тэгээд ямар ч их нарийн нанди юм байдгийг тэрийг одоо ном болгоод яг ингэнийгэл бичсэн уусууд байдаг л байли бичсэн бол тэр бол маш их том одоо бүтээш хоо. Тэгэхээр монголчуудын бидний энэ монголчуудын бүтээсэн юм гэдэг бол хүндрэлтний энэ нийгэмд бол маш их юм бүтээж маш их юм одоо хүн нэмэр оруулсан тийм үндэстэй юм байна даа л гэж боддог шүү дээ. Тэгээд өнөөдөр монголчуудын энэ сайхан одоо энэ хилип энэ хөдөөний эн марато татрын засан шуурганд байж байгаа гэр галаа төлж байгаа тийм хилип бол гадны ямар ч хүн хийхгүй шүү дээ. Бид нар бол нэг баашндаар зогсоол ингээл нисгэл пар бэргэл авчих. Бид нар их бол одоо Америкийн кино ямар байдаг вэ нэг тийм техникээр зодоод тэгэл нэг гоо сайхнаард явуулдаг шүү дээ. Манай Монголын ерөөс хамгийн наад захимл ингээл ахуйтойгоо холбогдоод явахаар айгуу гоё байхгүй. Тэгээд тэр бүхэн чинь ерөөс тэгээ байгалийн гэр дээр тэгээд тийм л одоо хилипнүүдийг монголчууд дуртай шүү. Түүнээс одоо гадных нэг дуур ясан нүдний шил хийдсэн орондоо буудалцаад байгаа хилипи бол одоо нэг хүлээж авахгүй байлгүй. Тэр дэлтэй зүг бидний юм биш шүү. Тэгэхээр нэг тийм сайхан монгол ахуйхаа юм ийг чинь л одоо бид нар хүлээж авна. Бид нар одоо тэр орчинд өссөн болоод гэдэг юм бол би одоо өөр нэг тийм гэл цал нэг тийм техникийн нэг тийм орчин үеийн хилипнүүдийг бид нэг тийм яадгүй шүү. Уг нь тийм зургийг сонирхохгүй. Би ерөөсөө л жинхэнэ Монгол ахуй зурсан нөгөө нэг жинхэнэ одоо амьдралтай тийм хилип, тийм кино одоо тийм л юм л их дуртай. Гэхдээ уртын доо Монгол дээр. Уг нь бит хоёр уг нь энэ клип дээр их ганган байгаад байгаа байхгүй тий. Уг нь бүр ингээд бүр нөгөө арт хувцс тий. Бүр одоо тий хөдөөний нэг азраг нэхээд элементтэй тийм л өгөл гоё. Нөгөө дээр юм гоё гоё төрс зургнууд байдаг шүү дээ. Уг нь тэгж хийнэ гэж бодож исэн. Гэхдээ бас ягаад ч юм яг бас сансар боломжоор гэж та яа тэ одоо юу энэ юм чинь за байгаа хувцнуудаа өмсчихий тэгсэн мөртлөө тэгтээ нэг тэр юу харагдаагүй тийм зүгээр тэгтээ яг тэргээр хийсэн бол одоо нөгөө адилчтай гардаг нөгөө нэг дүлдсэн нөгөө хэний долгар нөгөө нэг дараа удаа нэг зэрэг юмд очсон нэг шөн шуур гол орж ирээл нөгөө нүгтэй амунд нүгтэй байж я мана гадаа очиад суусгаа нөгөө нэг тамиг зөө нэг тулгнаас нөгөө ингээ асар үгэлд гэдэг чинь яг л тийм л хилип байх учиртай байхгүй яг л ийм азраг оо цагаан нэгэд ээл чи хүмсэн тэгээд тулганд гал дүрлцсэн ингээл тэгж л нүүр мүр айхтар бодоч угаасаа ер үед тэгж л бодож байгаа юм чи нүүр мүр айвал айхтар бодохгүйгээр тэгээд гоё натур те тэгэл бүр амар мавра хөдөлд нь усаа арчиад тэгэл хүлээгээ суучихээд нөгөө давхарлаа. Баг бахад би нэг 20 хариулдаг манай халуун морь нөх өндөр манай аав юмдаг халуун морь гэсэн. Тэр их хаддаг тэгээд юу
ам авч дахин. Тэгэл нөгөө ам авч дахин уулууд дахчихдаг байхгүй. Уулууд дахчихад чинь тэр чинь хэсэг ингэж явж байгаа зулцсан шүү дээ, тий. Яг тэр санаанд орж байгаа юм чинь би халимартаа яг нэгж дахчихсан да гэл. Тэгээ хөдөө өсөхний яг хэрвээ би тэр морь унжах тий. Яана би хөдөө өсөх бол яана, тий. Одоо ингээл тэр чинь нөгөө Монгол хотл чинь евро дөрөөрөө орчхоор чинь бас нөгөө унж манахад их аюултай шүү дээ. Тэгээд орлон тоглохчлаа. Хүний сурсан юм хэзээ нэгэн зэрэг өрөөлт юм уу өөрт хэрэг болдго гэж байна. Тий, ээж авт хийдэг гэсэн нэрэл үнэн биш. Маш үнэн. Одоо манай хөдөө нэг ард түмэн чинь ерөөсөө тэгээд тэмэл юм асуулдаг ус энийгэч сураад ав хөхцөө хөндлө хадгаж ядах болж яаж айл ингэргийн уралтын галаа асааж ядах болж тийм чинь нөгөө ямар сан дээр даваа хүч та юм ойч үү одоо тэр нөгөө хилэбэн дээр ойж байгаа дайлан байл гэж би өөрөө яг ойддаг байхгүй уг нь тоглолтын наан дуусгаад би нэг адстанта өгөө яг өөрийнхөө эсэнд дайлан өгөө гэсэн бодолтой байсан байхгүй гэхдээ яг энэ их ажиллаа яж байгаа би тэрийг барьж сууч чадахгүй юм чи арай дуусгаагүй тэгээд дуусгачаад нэг ямар ч байсан нэг гоё хүнд өгнөө тэгээд а тэр төвч шилбэг бол би яг бас хадсан. Тэгэхээр ерөнхийдөө Монгол хүн Монгол юм хтэ гэдэг ямар ч лээс нэг ойр зургийн ах хүн тий юмнуудаа бол ойдөг байх хэрэгтэй гэж боддог шүү дээ. Одоо цаашдаа би бас гоё дээлэн бас өөрөө урлаад хийгээд өмсчихье гэсэн зүгээр янз янзын юмнууд байгаа бодлоо зүлцэндээ. За тэгээд одоо ч нэг 7 хоног үлдлээ те. Тэгээд 11 сарын 30-нд Монгол бүхий өргөнд Айсуу тоглолтод маань дуулагдах Эрхэн баяр ахын маань үг ай зүүдлэн хүлээгээрэгэд энэ сайхан уран бүтээлээ та бүхэндээ хүлээе. Thank you.
Mm-hmm.